Scary Lounge Мөн топ үзүүлж байна. Хүүе найзуудаа, орой минь юу яцгаана? Харин юу вэ? Тань найз нараа цоошлоо бизнес эхэлсэн. Ваа, юу юм? Хүүши. Аа, Нуруул чи яатсан бэ? Яатсан юм? Зүгээр хатаад горчийдсан байна шүү дээ. Чи зүгээр гараа. Чи ялангуяа намар хаврын цагт байнга тос түрхэж ингэ зөөлрүүлж явах хэрэгтэй байхгүй нараа. Ваа, яа гоё. Баярлалаа. Чи чи яасан хөглөгч болсон юм? Хүүши отгоо. Чи нэ царай чи яаж вэ? Яац. Нүдний чи гал цог хаа байна? Хөгшрөлт явагдаад эхэлсэн байна шүү дээ. Миний жоох өөртөө ачаатай байл да. Аа? Миний найз ингэж явахгүй заа юу? Би найзаа ингэж явуулахгүй заа юу? Чи энд. Нараа. Витаминууд наа чи. Кальц, магни, коллаген бүгд байгаа заа юу? За баярлалаа. За хүүхэлдэй минь. За өгч штэ өгч. Баярлалаа минь. Зүгээр. Чи ингээ бизнес хийгээд байвал аюу хэрэгтэй юм шүү. Хэдэн найзуудтай гоё хаялгатай. Тийм байх үү? Тийм бэ. Болж штэ надад ч та нар хэрэгтэй, та нар ч би хэрэгтэй байгаа байхгүй юу? Найз нэгэн зөв наад дээрээс чинь найзын хөнгөлөлт тэгээд жоохон жоохон хасан заяа, хасч өгөн заяа. Юу бэлэг биш юм уу? Найзын талхыг мөнгөөр л худалдаж авдаг өстэй. Гэхдээ яг хэрэгтэй бүтээгдэхүүнүүд лөө. Тийм ээ. Найзаа дэмжинэ. Тэгээрэй. Ой тэр яг. Энэ сошиалд юу болоод байгаа та нар үзсэн үү? Аймар. Үзсэн үү? Балиар те. Аа нөгөө нэг гаж уу? Ёо тэр юу гаж те. Манай нэг найзад бүр тийм муухай юм болсон байл шүү дээ. Би л сонс. Өөр хэн ч сонсоогүй. Үгүй яриач. Йоо гадаа чи ямар амар сэрүүхэн болцсон те. Харин тийм л юм. Хөөе. Энэ бас гэзэг зүгээр юм уу? Зүгээрээ миний найзтай гоё харагдчихээн заа юу. Гоё тайван бай за. Хөөе, энэ зүрх бүр яг дэлбэрлээ. Сандраад байна. Одоо таалагдахгүй бол яах юм бэ? Үгүй чи яах гээд. Тэгвэл боль. Яах гэж чадан мадантайгаа танилцсан гэсэн. Больчихгүй юу тэгвэл? Сандраад байгаа юм уу? Болохгүй штэ. Үгүй тэгээд нэг тал уулзахаар ижиж. Та хаашаа явах юм? Та хаашаа явах юм? Би ч хотын төв орно л. Бид хоёр тийшээ явахгүй. Хэт ингэж тэмэлттэй. Тийм хаашаа явах юм? Орж ир. За суучихаа. Та чи явахгүйгээ эцтэй. Би одоо явахаар болчлоо уучлаарай. За дараа чи суучих. Найзаа. Йоо. Би сандраа л байна. Яа зүгээр найзаа. Чи нэг сайхан амьсгал даа. Аа яг зөв. Ингээ гоё тайван өөрийнхөөрөө очиод уулзчихад чамайг ямар хөөрхөн охин бэ л гэн штэ. За за. Хөөе, найз нь ээжд нь аймар зүйлд хувцас зөндөө юм авсан. Аавд нь болохоор коньяк өөр юу ч авлаа. Зөндөө л юм авсан. Одоо гэрээд ороод авахас. Хөөе. Тэгсэн чинь эдэр айгуу таалагдаад. За. Туршхан. Оо гоё юм авсан. Үгүй эн чинь бүр яадаг болчих. Ийм тостой болчихож. Гоё юм сонгочихжээ. Чамайг ямар гоё сонголттой охин бэ л гэх юм бэ. Ах ингэж баруун дараа зогсож. Та хоёр чи юм ойрхон буух байсан юм. Би цаашаа явна юм. За баярлалаа. Хөөрхөн штэ миний найз. Зүгээр гоё тайван уулзчаад тэгээд хэлээрэй заяа дараа нь яснаа. За баяртай. Болгоомжтой ороорой. Гэрээ найз. За. Нэс аха. Оо яагач вэ? Чи чи гоё охин байж тээ. Баярлалаа аха. Тийм гоё охиныг чинь найз нь бол тултал нь хайрладаг байх та. Тийштэй хаа. Ёстой хайрлна, хайлна, дурлна, уурлна. Миний хайр чинь ёстой хөөрхөн. Гэтэ ахаа энэ эрэгтэйчүүд бүгд ийм сонин байд юм уу? Яаж юм? Юм манай найз луу бид хоёр ингээ муудалцахаар 2 3 хоног цаа чи надтай юм ярихгүй таг болчих. <laughs> За яахав амьдрал чинь ер нь хоёр талтай штэ. Чи одоо Адмуутайгаа танилцах чаг илүү. Харин тийм ээ Адмуутайгаа танилцах сандраад л. <laughs> Чи ийм гоё охин, дээр нь ийм залуу байж ээж. Би л ав чиний оронд байсан бол хүн амьтантай яваад аа юм үзээд жинхэнэ эрх чөлөөг мэдрэх байсан. Тэгэл нэг юмтайгаа ийм залуу дээрээ насаараа амьдрах гэхэр чинь жоохон уйтгартай биш үү? Тэглээж одоо Хадмууд чи ямар ч хүмүүс байх юм билээ. Тэ чамайг бас голж эхлээд бөөн юм болдог болсон юм шүү энэ орчин үед чинь. За ингээл зогсчих да. За. Оо яана. Аха танд цэнэглэгч байгаа юу? Би харин төлбөрөө төлөх гэсэн чинь утас унтарчлаа. Яа нөө тийм үү? Хатан цэнгэлч байхгүй шүү дээ. Жоохон хүлээжгүй байхаа. Яг уу. Харин яах вэ? Ямар ч юмтай тий. Эсвэл жоохон өөр цэнгэлж бас болно шүү дээ. Яагаад байгаа бэ? Ямар шижиг. Хөөе Мэдөө. Хөөе Мэдөө. Хөөе. Хүү яхаа. Юу хийж байгаа? Хөөе ах нь яарад энэ явлаа. Үгүй ахаа хөөе бай. Миний харьяасаа аль хэзээний ахтай танилцсан юм. Энэ танай төрсөн ах юм уу? Тийм шүү дээ. Яасан зүгээр орой. Юу вэ? Би тэр таксины ах найз залуу хоёр ах дүү хоёр байдаг наас. Үгүй харин яг тийм. Тэр хэд чинь бүр ингээ худ ураг болох дээрээ тулцсан заяа. Бүр яаж эрт мэдсэн тэ? Тэр дүү нь ахтайгаа бүр яг адилхан байгаа. Батны. Тийм шүү дээ. Мандрын мөчтэйгөө ойрхон унадаг гэж үнэн байхгүй. Алим модноосоо юу? Тийм алим. Үгүй угаасаа Монголд 10 эмэгтэй хүн тутмын нэгд нь нэг иймэрхүү юм заавал болсон байдаг байхгүй юу? Яг үнэн. Яг ингээл төлбөрөө төлөх болохоор заяа. Төлбөр авахгүй дугаараа өгчих гээд байдаг байхгүй юу? Лайтай тэ. Үнэн гайтай. Тийм үү? Тэнгүүт одоо манай хөөрхий охин дүү мөх тэгж байгаа гэж бодохоор бүр зүрх өвдөд байдаг байхгүй юу? Бүр шимширмээр байгаа үстэй. Яг ийм хүмүүсийг ил тод гаргах хэрэгтэй. Тэгэх юм бол тэд нар цаашаа газар авч чадахгүй шүү дээ. Тэ? Миний эргэн тойронд нэг иймэрхүү юм тохиолдсон хүмүүс зөндөө надад ч гэсэн тохиолдсон байхгүй юу? Та хоёр ч гэсэн одоо такси макси дуудахдаа айгүй болгоомжтой дуудаж сэргийлж. Йоо бүр зүрх өвдчихлээ ямар аймар юм бэ тий. Яач вэ? Аа? Яах юм бэ тийм аач. Найздаа мөнгөнүүд хийчих. Үгүй штэ, үгүй штэ. Я үгүй л дээ одоо хийчих одоо хийчих. Хийч хийч. Хийдэ ингээд. Үгүй та нар уурлаад байгаа юм уу? Үгүй. Угаасаа Монгол заяа эмэгтэй хүний 10 хүн тутмын нэг. Үгүй угаасаа Монгол эмэгтэй хүн тутмын 10 хүний нэг нь Үгүй угаасаа Монголд 10 хүний За уучлаарай. Үгүй угаасаа Монголд 10 эмэгтэй хүний нэг хүн 10 эмэгтэй тутмын 10 эмэгтэй нэг нь за. Найз залуу хоёр ах дүү хоёр байдаг. Үгүй харин яг тийм. Дараагийн үг нь юу лээ? Орж. Такси макси болгоомжтой барьж заяа. Олон текстээ яваа гэж нөгөө ил тод болгох юм болоо юу? Үгүй одоо хийчих одоо. За за хийчих. Банкаа гаргаач.